Сайн мэцхан үзэгчдээ Монголын үндэсний хорон телевизээс бэлтгэн хүргэдэг дүрслэх хурлын гоо орчил нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Бид нэвтрүүлгийн энэ удаагийн дугаартаа та бүхэндээ Martial Art Gallery-да саяхан нээлттэй хийсэн хүн байгалахаар эрхчлөө 90 цагийн чулбараас сонирхуулахад бэлэн болоод байна. Тэгэхээр contemporary буюу орчин үеийн урлаг 90 цагийн эсвэл эдгөө цагийн урлаг гэх энэ хүү урлаг нь зөвхөн дүрслэх урлаг төдийгүй урлагийн бүхий салбарт хүч авч байгаа нь өнөөдөр магадгүй бидний энэ хүү үйл хөдлөлийг хөдөлгөх гол хүчин зүйл нь болж байгаа хэмээн тодорхойсон 5 залуугийн хүн байгаль хайр эрхчлөө химээх үзлийг та бүхэн мэдэрнэ үү? Нэгэн урлагийг үгээс гэж дахин нэг урлаг төрөн гардаг учиртай. Тиймдээч урлагийн төлөө урлаг химээ. Урлагийн төлөө Марсел Дюшан анти арт гэгчийг тунхаглалаа. Өмнөх үеүүдийн уран сайхны уламжлал бүхий бүтээлүүдийг таягдэн хайж, оронд нь субъектив нөлөөлөл бүхий утга болон идэ концепцийг чухалчлах шинэ урлаг төрөн гарсан юм. Уран сайхны бус материалуудыг ашиглан өмнөх үеийн урлагаас хэр сайн зүгтааж, мөнөөх урлагаас татгалзаж байгаа тийм төрлийн урлагтай бид нүүр тулж байна. Анти артын бас нэгэн томоохон төлөөлөгч бол Жозеп Бойс. Тэрээр өөрийн дэг сургуулаараа гартаан тарлсан эд зүйлийг хачин сонин зохиомжилсноо урлагийн бүтээл хэмээн баталсаар байлаа. Үнэн дээр тэрээр урлагт жинхэнэ солиорол гихчийг авчирсан юм. Сандлын хөлийг дээш харуулн суугаад түүнийгэн урлаг химэж, цонхны ширийг авч оронд нь хогийн уу туглаад мөн л гайхалтай санаа хэмээн өөрийнхөө рүү баталж байсан. Учир нь тэрээр гайхалтай хийцтэй алт мөнгөн идэл хөрөнгөний бэлбэнчингээр бий болсон юугч урлаг гэж үзэхгүй. Урлаг бол уран бүтээлчийн цэвэр идэ бөгөөд үн мөнгөөр хэмжигдэх ёсгүй. Харин үн цэнээр хэмжигдэх ёстой ба урлагт уран химээх үг ахин ашиглахдахгүй хэмээн чанга дуугаар тунхаглсан юм. Хүн, байгаль, хайр, эрхчлөө. Хүн төрлөختөн өөр өөрийн эрхчлөөг дотоод дон тунхаглана. Тунхагласан эрхчлөөгөө хувьдан эко центр болгон орших эсвэл үл оршихын цаг дээр алхална. Онол, ёс, дүрм сургуулаас зайдж, априоригийн урднаас мэдрэх мэдрэмж болон ямар нэгэн үзлээс хамааралгүй ухамсарлын өгөгдлөөрөн гаргалгаа гарган танин мэдэх процесс шилжлээ. Хүмүүс өөрсдөө бүтээсэн програмчлагдсан амьдралаас цугтан хайж явсан өмнөх амьдралаа хайж бэдэрнэ. Зураач дорж дэрэм. Зураач мөнх болор. Чөлөөр бүтээлж давааж аргал. Зураглаач ган тулаг. Зурагчин алтан загаснаар хүн байгаль хайр эрхчлөөний тухай өгүүлж байна. Сонсох тун. Мэдээж уг нэрийн дор та хүн, байгаль, хайр, эрхчлөө гэдэг үгсийг харж байгаа. Дөрвөн өөр өгөгдөл. Хүн, байгаль,
хайр, эрэгчлэл. Гэхдээ энэ нь нэг зүйлч байж болно. Хүн, байгаль, хайр, эрэгчлэл. Энэ бол би. Нэг үгээр хэлбэл би. Хүн, байгаль, хайр, эрэгчлэл. Энэ бол хүн, байгаль, хайр, эрэгчлөө мөн хэмээн та харж байгаа бол тэр нь магад та хүн, байгаль, хайр, эрэгчлөө мөн. Огт оргийн агуу салих сүнс сэмэртэл бүлэгхэд гэгцэн сүнсэн солирууд эрен буй цагаар хий мор илгэ. Эрен цаг. Эрен цагийн нүүдэлчэд айсв. Хүн, байгаль, хайр, эрэгчлөө эрен цагийн урлагийн чуулбар товч танилцуулга. Чуулбарын оршил. Бидний нөхөд эдгвэ цагийн урлагийн шин өнгө төрхийг олон талтайгаар харуулж илэрхийлэхийн тулд мөр зэрэгцэн хойшид давлгаалах урлагийн чуулбарыг бий болгохоор зорьсон нь уг үцгэлэнгэр эхэлж байна. Контемпорари буюу орчин үеийн эрен цагийн эсвэл эдгвэ цагийн урлаг өөрөө урлагийн нэг салбар зүйлээс хэдийн хальж бүхий л урлагийн талбарт хүчээг авч байгаа явдал нь бидний энэхүү үйлдлийн цаана хөдөлгөгч хүч болон оршиж байж болох уу? Эс бүгөөс өгөгдөлж байж болох юм. Магад эрен буй цагийн урлагийн шуурганд дэсэж үлдэх сүнсэн чөдөр дэсэрч гарах галт зэмсэгч байж болох юм аа. Өөр өөрийнхөө ертөнцийг яаж харах мэдрэх мэдрэмжээр ер нь тоглондоо хамгийн гол нь үнийг яаж илэрхийлэх үү гэдэг дээр нөө хүмүүсээс нөө тодорхой хэмжээний зориг бас шаарддаг юм шиг байна. Тэгэхээр гой зурхаас илүү бас зоригтой уран бүтээлч гэж бас байдаг байхгүй. Тэгэд зарим олон талаараа яг гой зурдаг уран бүтээлчээс илүү зоригтой уран бүтээлчд давуу чанараас оршдог. Тэр яг энийг харж чадж байвал тэр чинь бас хувийн аршин эсвэл хувийн өөрийнх нь өвдлийг бас бид нас харна гэсэн үг л дээ. Яг гоо бүхэл цаг үеийн хүмүүс ямар нэг өнгийг хэрэглэдэг байсан те. Яг одоо үеийн хэрэглээ ер нь бол жоохон ягаан магаан болоод байгаа юм аа шин те. Ерөнхийдөө бол орчин үеийн өнгнүүд ерөнхийдөө саарл ягаан өнгнүүд илүү хүчтэй төрж орж ирж байгаа. Одоо тэр химикал өнгнүүд те. Тэгэхээр социализмын үед бидний өнгний хар цас ондоо байсан тийм тухайн өнгийг бас бид нэр хэрэглээ л дээ шүү дээ идэж ууж байгаа шиг л тэгэхээр яг энэ хөргүүд дээр бол би өнгийг илүү хэрэглээ болож сурсан тухайн үний зүгээр хэрэглэж байгаа зүйлсийн бэлтгэл тэгээ цахилгаан зүгээр материалын хөвч ч гэсэн дээ бас нэг юмны бэлтгэл болж байна. Ерөнхийд бол энэ ч байгаа хүмүүс бүгд өөрө болит хүмүүс л дээ урдлаг зүйлнээсээ нэг шууд нэг юм хүүгээ шууд хийсүр юм хийгээд авчихсан бас утгагүй дээ тэр нь ямарваа нэг юмтай харьцж яаж тэр харьцаан дунд өөрийн нэг бэлгэдлийн хиллийг олох. Тэгээ тэр хиллэгэн дээр өөрөө өөрийнхөө мэдрэмжийг бас тасдаж өгөх. Тэгээ яг тэр амьдралынхаа дурсамжийн дунд ингээд тэр маань ингээд явагдсан уран бүтээл чинь өөрөө өөрөө бас баяжиж явдаг гэж би бодож байна. Тэгээс механик ажиллагаа бас тодорхой утгаар харагдах ёстой ч дээ дээ татгалзах хэрэгтэй зүйл л дээ. Яг уу энэ хөргийн эзэн өөрөө над жоохон тийм Монголын дүрслэх урлагт цэвэр өнгө айгу дутагдж байгаа үед ухааны ярьжсэн л та хамгийн анх уулзсан төрч төрүүжил. Энэ өмнө би бас яг юм үлээдэг бүхтэй охин бас нэг зурж ирсэн. Тэгээ яг би тэр цэвэр өнгийг нь би яг өөрхөн хөрөгдөр би гаргахыг хүссэн байхгүй.
Ерөнхийдөө бол яг иймэрхүү хөргийн шийдлүүдийг бол би нэг олон газар үзэж байгаа гэдэг. Би энэ тэнд явж хэлсэн. Хаанч утсан ерөнхийдөө бол яавал илүү өрмц зүйлтэй илүү мартагтахааргүй урлаг босчирч чадах уу? Энэ тухай байнгын бодно да. Тэгээд энэ яа дүрслэлхээс илүү бас хиллэгийн тухай асуудал ус яригдаад гэж магадгүй. Орчин үеийн урлаг бол зөвхөн дүрслэл биш бас тухайн дүрслэлд хүрж байгаа хиллэг маань өөрөө бас өөрөө нь логик сэтгэлгээний гол сайхан нь сатгалах асуудалтай байна. Ерэн цагийн урлагт уран зураг гэж үгүй, уран гих үгэнд акцент өгөлгүй зураг дүрслэлээс ялгах ёстойг энэ үеийн урлаг шаардаж байна. Учир нь ерэн цагийн урлаг уран байх нөхцөлөөс татгалзах болж байна. Үүний оронд анти-артын үндсэн зарчмуудын нэг болох ready-made буюу бэлэн эд зүйлсийг материалан болгон имплицит хийх болж байна. Сонголог зураг шиг харагдахаас илүүтэй шин техник арга ажиллагаа содон материал бүхий шинэлэг ухагтхууныг чухалчилна. Видео арт. Видео арт бол хөдөлгөөнт зураг дээр тулгуурлан дуу болон дүрсээр бүтэх урлагийн нэгэн төрөл юм. Видео арт гэхээр телевизээр гарч байгаа бүх зүйлийг гэж ойлгож болохгүй ба. Телевизийн програм болоод мэрэгжлийн кинонуудаас ялгаж ойлгох хэрэгтэй. 1960 оны сүүл 1970 оны ихэр үүсч хөгжсөн видео инсталляшн анхлан албан ёсны ашиг сонирхолтойгоор бий болсон телевизийн урлагаас тис өөр бөгөөд техник болоод үзэл санааны хувь харьцангуй чөлөөтэй болж эхлэхдээ зэрэгцэн бий болжээ. Фото зурагч гэдэг юм уу, уран зурагч гэдэг юм уу? Тэр зүйлүүд бодвол хамаагүй өргөн цар хүрээтэй зүйлийг хийх боломжтой зүйл байна л да миний харж байгаа. Техникийн дэвшил, технологи биеэр бодгоноос та нар салж болно гэдэг ойлголтыг хүмүүст өгч байгаа. Та нар илэрхийлж байгаа санаагаа заавал зургаар биш, бас фото зургаар биш, видео ажиллаар үзүүлж болно гэсэн санаа юу нь бол видео арт гэдэг дээр илүү харагдаад байна шүү. Тэгээ видео арт гэдэг л миний ойлгож байгаа юм л тэр дотор видео арт дотор саунд арт багтчих. Үйл хөдлөлийн урлаг багтчих. Тэгээ ер нь бүх зүйл багтах боломжтой тийм том цар хүрээтэй зүйл байгаа учраас. Гэхдээ бас хамгийн том зүйл гэж бол хийж болохгүй л дээ. Өөрөө бас том зүйлийн жижиг нэг хэсэг нь болохоор ер нь дээл ялтч хүний хийсэн юм уу гэж бодож байна. Энэ ажлын хувьд бол өнөөдөр яг энэ 90 цагт хүм болгонд мэдээлэл бүх юм нээлттэй болсон. А тэндээс яг хүн өөртөө авч болохыг юу хүссэнээ авахд бүх юм нээлттэй болсон учраас энэ их мэдээлэл, энэ их дүрс, энэ их зураг, энэ их төсөөлөл энэ бүгдийн шуурганы талаар л илэрхийлэхийг оролдсон байж болох юм. Видео артыг маш олон төрлийн формаар хийж болно. Тухайлбал, нэвтрүүлгийн бичлэг,
галерей болон бусад дотор орчинд болж байгаа үйл явдлыг үзүүлэх мөн видео хальс болон DVD хальсанд буулгасан бичлэг юм. Энэ нь телевизийн сетээр нэг болон олон монитор мөн шууд дамжуулан дуу болон дүрсийн тоглолт үзүүлэх үйл явц юм. Харин видео арт нь видео инсталляцийг бий болоход нөлөөлсөн хэмээн үзэж болно. Видео инсталляцийн гэдэг нь контемпорари урлагийн нэгэн төрөл зүйл бөгөөд технологийн дэвшлиг ашиглан бүтээсэн видео арт болон инсталляцийн гих үрг урлагийг нийтлэлд оруулах процесс юм. 1970 оноос эхтэй урлаг нь техник технологийн дэвшлиг урлагтай холбосноор тун хурдан олон нийтийн хүртэл олсон гэдэг юм. Видео инсталляцнаар бүтээлж өөрийн хүссэн концепцийг илэрхийлж болохын зэрэгцээ хаа хүссэн газар тань үүнийгэн хийж үзүүлж болдгоор давуу талтай хэмээн урлаг судлаачид тэмдэглэсэн байдаг. Хүүрнэлийн бүтэцдэх үндсэн элементийг нэгдэлжүүлэх нь видео инсталляцийн гол дүрм юм. Энэ ажил дээр бол коммунизмын үед хүний гараар тархицсан модтын одоо очлууд байгаа. Тэгээд ардчлалын үед бол тариа хийчихсэн. Тэгээд нөхдөдийг л тэр хүнээр дамжуулж цаашаа нэг хүний гараар таригдаг өдөр онгон одоо өөрсдийнх нь үгхийн ахан дүүстэй жоохон ойртуулах гэсэн юм санаатай. Энэ дөр бол видео хожуулан дээр видео проекторор тусгасан видео инсталляц болж хувирсан байна. Энэ дөр тэр нэмэд саунд ч орж байгаа. Тэгээд яг хаалтч хүн байгаль хайр өргчлөний нэг одоо давлгыг нь ус авч явж байгаа. Тийм бүтээл юм аа. Тэгэхээр нэг удлын энийг бослон нэг талаар нь амьдруулж байгаа тийм бас харилцаал өрсөж байгаа шүү дээ. Гэхдээ энэ дээр зүгээр модтын үд гэх юм бол та юу төсөөлөх үү те? Тэр ч юм уус хэцүү шүү дээ. Тэгээ хүн ер нь хамгийн таньдаг юмараа одоо холбогдох нь илүү ойрхон л байдаг л да. Арай илүү хүчтэй холбогддог гэж хэлж байна. Яг энэ дээр бол харцуулган яг өөр өөр гисэн бусдын нэг зоригтой тэгээ ямар нэгэн зүйлийн тэгээ бодолтой ч харц байгаа. Ямар ч бодол өөр зүгээр шууд дүгтлээсэн ч харц байгаа тэгээ. Яг энэ нэг нэгээр нь хэрвээ хараад сүлд нь бүгдийг ингээд агуулгаар нь харая гэж бодох юм бол ямар нэгэн тийм бас нэг амтай зүйлтэй та нар учирснаа мэдрэх байхгүй. Тэгээ нэг видео дүрсний цаана байгаа одоо тэр хагаралт цуурлтууд ба шүү дээ. Тэгээ мэдээж нэг талаараа бол энэ өвчгсөн мод хийж гисэн бас л өөрөнгөсөн юм цогцсон байгаа цагт бол ямар нэгэн дурсамжийг хүнд мэдрүүлсээр байх болох байхгүй. Нүдэнд харагдаж байгаа зүйл байгаа цагт те. Хүнгүй боллоо гэдэг. Тэгээд ясан байсан ч гэсэн тэр нэг тэр хүний талаар ямар нэгэн зүйл хэлж чаддаг шиг л. Тэгээд мод хүртэл өөр юм гэсэн дурсамжтай өөр юм гэсэн нийгмийн цаг хугацаанд төрсөн. Тэгээд мөхсөн. Яг тийм түүхтэй л байгаа байхгүй.
дуу авайн өрг. Sound installation нь sound art болоод sound баримлалтай хамаатай юм. Энэ нь өрг урлагийг илүү өргөн хүрээтэй болгож байгаа явдал юм. Video installation тө төсөө sound болоод өрг урлагийн нийт шил гэж ойлгож болно. Харин энэ бүтээлийн хувьд Монгол улсын төрийн талбаанд үг хэлэх эрхийг олгосон мэт микрофон байрлуулж цацагчаар түүний хэлэх үг сонсогдох байдлаар зохиомжилж. Энэ цаг үе бол энэ цаг үе шүү дээ. Тэр цаг үе бол тэр цаг үе. Гэхдээ энд яг юу тодорч юу гарч ирж байна гэдэг бол энэ цаг үед бичигдэх болохоос шүү. А тэр үеийн юм одоо өөр төвшөнд ирж иж бол болно дээ. Түүнээс яг тэнд хийгдсэн юмыг бол хинч одоо ч хийж чадахгүй байх гэж бодож байна л дээ. Таны өмнө микрофон бариад би чаг нь хайм бол юу сонсохдох вэ нэг өөр. А энэний өмнө тань сонсож байна гэдэг нь бас өөр. А эндээс гэхдээ ямар саунд илэрч байна гэдэг нь албаос нь явж байгаа юм. Энэ бол магадгүй үнсэрхэг ч юм уу, магадгүй их хөрмж гэж их хүмүүс өөрсдөө боддог шүү дээ. А тэрний өөр нэг хэлбэр л дээ. Тэр хүмүүсийн яг жинхэнэ юм шиг юм биш гэж асууж байгаа. Ингэсэн юм. Тэгж тайлбарлаж болно. Хүн болго өөр өөр хөрөө тайлж юм шиг гэдэг бол хамгийн том чухал зүйл л дээ. А миний хувьд бол энийг зүгээр би үйлдэгч нь болохоос биш. Яг энийг энэний асуултын хариулт бол надад байхгүй. Асуулт нь бол байгаа. Хариулт нь байхгүй учраас би ингэ тавьчихсан байна. Эски өрг. Орчин үеийн урлагт алт мөнгөн материал хамгийн үнэтэйд тооцогдох бас харин хамгийн хачин сонирхолтой хамгийн гол нь маш их түүх өгүүлж чадахгүйц бүтээлчийнхэн концепц болоод илэрхийлэх ухагтхуунд яв цав нийцэж чадах материалыг сонгох болж. Эски материалын хувьд бол өөрөнгө гисэн мэдээж цаг хугацаа түүхийг агуулсан байдаг материал те. Эн чинь бидний одоо уламжлалт хэрэглээний материал шүү дээ. Тэгээд яг энэ дээр бол яг өнөөдрийн хэрэгэлсэн байгаа бол ерөнхийдөө үйлдвэрийн шатнд шилжсэн. Тэгээд яг гар аргаар хийдэг үгсүү шүү дээ. Өнөөдрийн бас л бид нартай л ажиллах бас шинчлэгдэж явж байгаа. Тийм материалч гэсэн бас шинчлэгдэж шүү дээ. Хийх аргачлал нь хурдл шинчлэгдэж байна. Одоо бидний амьдралын хэмнэлтээр ерөнхийдөө бүхэл зүйл ингээд наалдаад хамт явж байгаа тийм шинжлэхдээ явж байгаа гэдэг утгаараа л нэг сонгосон л доо. Харин материалын түүхийг мэдсний дараагаар ерөнхийдөө харцгаая. Энэхүү эски өрг бүтээл нь төрдөг байшин мэт зохиомжлогдож тасалгаа бүрийн мохорт саунд арт болоод видео артыг олж үзэх боломжтой юм. Өөрөөр хэлбэл энэ өрг дотроос нүүдэлчдийн уламжлалт ахуй зан заншлыг үнрийг олж үнэртдэж болохоос гадна 21-р зууны хамгийн дэвшилт технологи түүнээс төрсэн бүтээлүүдийг олж болно. Уламжлал шинчиллийн хослол, уламжлал хэрхэн шинчиллийг дагуулж байдаг, уламжлал шинчилэл нь хэрхэн уусдаг тухай өгүүлж байна.
төрдөг байшин шиг тийм бүтцтэй. Энэ одоо архитектурын гэх юм уу? Энэ нэг шийдэл нь өөрөө бас яг тухайн цэг бүртээ өөр ингэсэн аураг бүрдүүлсэн байгаа мэтэж саунд, видео тэ. Гэтэ ялтчгүй нэг дүүрт нөгөө саундынхаа дуу чимээ тусгаарлах зорилгоор ч гэсэн бас давхар ашиглагдаж байгаа хэсэг юм аа тэ. Бидний үднэс бол биднэрт байгаа боломжууд дээр тулгуурлаад тэгээд тэрийг задлсан одоо хиллэх нь энэ болж таарч байгаа юм л да. Уу яг бид нэр яг өөр өөрсдийнхөө гэсэн одоо жишээ нь саунд хийдэг хүн бол саунда хийгээд тэгээд видео хийдэг нь видеогоо хийгээд. Яг биднес ер нь багийн ажиллагаа энэ үйлсэн дээр нэлээд шаардлагатсан. Угаасаа хойшд ер нь багийн ажиллагаа гэдэг нь орчин урлагт зөвхөн ганцаараа сураад нэг юм хийхээс илүү өргөтэй гэдэг нь итгэлтэй байгаа л да. Ер нь алийн уран бүтээлч юм бас ер нь ялангуяа одоо ингээд технологи хөгжөөд ингээд масс хэмжээний юм хийдэг болсон энэ үед бол ер нь хүн нэгэн багийн ажиллагаа хэрэгтэй хацж байгаа. Тэгээд яг хөө эсхий гэдэг мань өөрөө яг энэ саунд арттай айгүй гоё хөсөлдөг. Бидний өнөөдөр урлаг гэж харж байгаа зүйлийг өнөөдөр биш юм аа гэд хизээ нэгэн цагт хэн нэгэн ус урлаг гэж үлэн зөвшөөрөх л болно. Тэрэнд итгэлтэй байгаа тэрийг бүтээж байгаа гэдэгт итгэлтэй байгаа учраас тэр бол ямар ч асуудал үүсч байна. Нэг Facebook үзээд нэг лайк өгдөг шиг юм уу тэгж харахаасаа илүү яг энэ атмосфер дотор дунд нь өөрөө орж ирээд мэдрээд тэгээд тэгвэл илүү амьд контакт, илүү амьд ойлголт үүсэнтэй. Эсхийний маань ширхэг хүртэл шал өөр ширхэгтэй эсхий байгаа л да. Ингээд нэг үсэрхэгтэй. Тэгэхээр тачаангүй эсхий гэж би ярьдیں۔ Хүм байгаль хайр эргэжлээ гэдэг нэрийн дор 5 залууны төчийн үзэсгэлэн гаргасан. Тэгэд энэ нэрний утга учир юунд орсоч юм бол гэд бодглохлаар яг бидний дотроо бодож исэн хүмүүс дотроо бодож исэн бодлууд бие биентэйгээ яг уулзаад ирэхин цагт илүү хүчтэй өө юм байна, тийм байна гэдэг зүйлүүд нь олон талаар нэгдэж чадсан учраас бид нар хүн байгаль эрхчлөө гэдэг нэрийн дор таваалаа цоглож чадсан. Яг ихэнх нь бол ерөнхийдөө яг 360 градус эргэчихсэн байна те. Энийг урлаг гэх үү гэл тиймэрхүү асуудал тавих л баг л та. Гэхдээ бид нар бол тэр хүмүүст уягдж тэдний одоо хүссэн зүйлэр амьсгалахыг бол хязгаарч хүсэхгүй шүү дээ. Хамгийн чухал юм бол бидний мөр зэрэгцээ хамтрал гэж бид нар бодож байгаа л та. Түүнээс яг энэ зааланд яг хүн болгоны бүтээлүүд цугласнаараа бид нар хамтрааг. Яг энд өөрсдийн хурч болох, төсөөлж болох төр орчныг бүрдүүлээд тэрэн дэх хүмүүсийг авчрахыг зорьсон. Тэгээд яг энэ бол оршил тий, оршил хэсгүүд ергээд бол хойштой бол байнга ер нь бол хүч нийлүүлэн багийн ажиллагаагаар ерөөдөө бас нэлээд их юм хийхийг хүсэж байгаа. Энэ нэрэнд ор зөвхөн би даваас чад нөшөө олон хүмүүс нэгдэх боломжтой. Давлгаа эхэлж байна аа тий. Тэгээд хамт өөр өөрсдийнхөө давлгааг нэгтгэхэд хамт давлгаалаарай гэж уриалж байна. Урлаг бол хүн төрөлхтний сэтгэл зүйн толим гэсэн үгээр гоо орчил нэвтрүүлэх юм. Энэ удаагийн дугаарыг өндөрлөж байна. Ингээд дараагийн дугаараар ирэх болцлаа. Баяртай.